За тэгэхээр ер нь бол боловсрол 4.0 гэсэн ойлголт гарч ирж байгаа. Тэгэхээр энэ нь бол аж үйлдвэрийн 4-р хувьсгал тий. Түүнтэй холбоотойгоор тэнд ажиллах ажлын байрны эрэлт, ур чадваруудын эрэлттэй холбоотой нэг талаас, нөгөө талаас яах нь вэ? Технологиор суралцахыг хэрхэн дэмжиж үр дүнтэйгээр зохион байгуулах вэ? Ялангуяа хиймэл оюун ухаан их өгөгдлөөр тий цэрин чимэд багшийн танилцуулсан тэрүүгээр энэ боловсролыг яаж үр дүнтэйгээр зохион байгуулж явуулах вэ гэдэг энэ концепцүүдийг бид нар бас тий одоо багаас нь эхлээд нэвтрүүлэх зорилготой ажиллаж байгаа нэлтэ боловсролын төвийн хувьд бол энэ тэгэхээр энэ бүгдэд одоо профессор Бадарч багшийг бол дуртагыг би хүсэж байна. Өөрөөр хэлбэл ЮНЕСКО-д 15 жил ажилласан, өмнө нь шинжлэх ухааны технологийн сургуулийн техникийн сургууль гэж байх үеэсний яг нь директорээр ажиллаж байгаад ЮНЕСКО-д 15 жил ажиллаад тэгээд буцаж ирээд Шүтэстэн нээлттэй боловсролын төвийг байгуулж одоо зөвлөхөөр нь ажиллаж байгаа. Тэгэхээр энд Бадарч багшийн оруулж байгаа тий манлайлал хувь нэмрийг бол зайшгүй дурдах ёстой гэж бодож байна. За тэгээд энэ дээр ер нь одоо нээлттэй боловсролын суур тулгуур бүтээл гэж гурван бүтээлийг Бадарч агш танилцуулдгийг нэгдүгээр нь 1972 онд хэвлэгдсэн Learning to be гэдэг бүтээл байна. Ха хоёр дахь нь 96 оных, дараагийнх нь 2015 оных гэдэг. Тэгээд ингээ харахаар ерөнхийдөө нэг 20 гаруй жилийн зайтайгаар энэ ер нь тэгээ боловсрал одоо ямар байна, ойрын ирээдүйдээ 10 20 жилийн дараа ямар болох вэ гэдгийг нэгдсэн үндэсний байгууллагын одоо соёл шинжилгээ ухаан боловсралтын байгууллагаас одоо тэргүүлэх эрдэмтэд, экспертүүдэд захиалга өгч ингэж дүгнэлт хийлгэдэг юм байлээ. Тэгэхээр эхнийх дээр нь бол юу гэд тодорхойлсон бэ гэхээр гол одоо концепц нь бол насан туршийн боловсролын ач холбогдлыг тодорхойлсон бүтээлээ гэж үзэж байна. Тэгэхээр яг одоо бид нар тий за үсрээл миний мэдхийн за 20 жил юм уу 10 жилийн өмнөөс насан туршийн боловсрал гэж ярьж эхэлсэн баг. А гэтэл энэ 72 онд ирээдүйд энэ бол чухал сэдв болно, ач холбогдолтой зүйл болно гэдгийг тодорхойлсон байна. Тэгэхээр энэ дээр би өөрийнхөө жишээгээр нэг тайлбар өгье. Би бол өөрөө ер нь бол автын инженер, машин сайн засдаг хүн болно л гэдэг сургалт орсон юм байгаа. Ер нь бол. За тэгэхээр тэр үед бид нар юу үзэж ирсэн бэ гэхээр та бүхэн мэдэх санах бах Оросын одоо тэ газ 66 69 УАЗ 469 ЗИЛ 130 гэдэг тэр машинуудын одоо бүтэц тэ ажиллагааны одоо зарчим гэдэг хөдөлгүүрийнх нь хувьд аваад үзэх юм бол маш одоо бүтэмж муутай бензин юм уу дизель хөдөлгүүр тэгээ карбюратор системтэй гэх мэтэр ажилдаг болох системийг үзэж ирсэн гэсэн. Гэтэл би 97 8 онд төгссөн. 97 оны 12 сарын 30 гэдэг. Гэтэл 2000 он тэг биднийг төгсөөл 98-2000 оны хооронд гэхэд бидний сурсан зүйл дээр тэр инжектор гэдэг одоо бидний сайн мэд хэсэл машин байна. Тэрэн дээр орж ирсэн маш хэмнэлттэй одоо бензин баг ээддэг хөдөлгүүртэй машинууд орж ирэх трийг мэд хэрэгтэй болж байгаа. Гэтэл 2000 он дөнгөж гарангууд 2002-3 онд Prus 10 гараад ирсэн hybrid гээл тий. Одоо гэтэл юу болох нь вэ? 2010 он гэхэд яах нь вэ? Бараг бүгд тий. Цахилгаан болон одоо бензинт хөдөлгүүр гэж явж ирсэн аа. Одоо бол том хотууд том хотуудын тий Хятад, Япон тэгээд хөгжилтэй орнуудын том хотуудын такси, автобусууд бол бүгд цахилгаан болчихсон. Ингээ бодохоор тэгээ одоо би жишээлх юм бол төгсөөд мэрэгчлэрээ ажилласан бол яах нь вэ? Дөрвөн энэ технологиг нэг нь нөгөө дээр нь дамжуулж яах нь вэ? Сурах шаардлага энэ 20 жилийн хугацаанд үүссэн байгаа хэрэг. Тэгэхээр хэрвээ Оросын машинаараа байгаад аав ээж гэдэг те одоо үйлдвэрт ажиллаад яг тэр их сургуульд сурсан зүйлэрээ яах нь вэ? Амьдралынхаа үлдсэн 40 жилиг явна гэж бодох юм бол ямар ч боломжгүй. 20 жилд нь дөрвөн өөр технологи гарч ирсэн юм. Тэгэхээр энийг бол бас маш мундаг тий судалгаа хийж тодорхойлсон байна гэж үцгээс аргагүй байгаа. За хоёр дахь нь болохоор энэ Jack Daly-ийн бүтээл ахалж бэлтгэсэн. Бүтээл дээр бол юу байгаа вэ гэхээр яахын тулд ер нь сурдгийм бэ гэдэг трийг тодорхойлсон байгаа. Тэгэхээр дөрвөн зүйл байгаа. Нэгдүгээрт бол юм мэдхийн тулд тий сурах,
хоёрт нь хийж чадахын тулд сурах, за хүн болохын тулд сурах, тэгээд хамтдаа одоо нийгэм үүсгэж, нийгэмшиж амьдрахын тулд сурахаа. Тэгэхээр энэ дөрүүлээ бол маш чухал зүйл юм аа. Тэ гэдгийг тодорхойлсон. За дараа нь хамгийн сүүлд за энэ 2015 онд хэвлэгдсэн тэгээ боловсруулалтын талаар яг нь иргэн бодох уу гэд. За энийг би PDF-ээр ихийн материалыг нэмэлт материал дээр оруулсан байгаа хичээл дээрээ. Тэгэхээр энэ дээр нилээн хүлээлттэйгээр захиалга өгч хэлгэсэн боловч яг нь энэ нөгөө хит хурдан өөрчлөлтөө тий савлгаатай эргэлзээтэй дээр VUCA гэж нэрлэгдээд байгаа зүйл байгаа учраас энэ бол яг нь одоо яг өмнөх шиг тэгж 20 жилээр нь насан туршийн боловсруулалтын ач холбогдол гэдэг шиг тодорхойлоход түүхтэй байна гэдээ яг бас хүссэн зорилгоо бол биелүүлж чадаагүй гэж тайлбарлаж ирсэн. А гэхдээ энэ дээр нэг зүйлийг тодорхойлсон нь боловсрал бол яг нь бүх нийтийн баялаг юм а гэдгийг бол эргэлзээгүйгээр тодорхойлсон. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол яг нь энэ бүх нийтийн баялагийг нэг талаас бид нар бүгдээрээ хамтдаа яг бий болгоно. Өөрөөр хэлэх юм бол мэдлэг гэхээр зөвхөн нэг хүний одоо хийсэн зүйл биш. Яг нь нэг хүн хийлээч тэрийгээ бусдад хуваалцдаг. Тэ? А тэр хуваалцсны үндсэн дээр хамтаараа хөгжүүлдэг. А хөгжүүлснээрээ бид нэр хамтаараа бас яах нь үр шимийг нь хамтаараа хүртдэг юм аа гэх. Тэгэхээр энэ бол яах нь нээлттэй боловсролын одоо суурь үндсэн зарчим болж байгаа юм аа. Тэгэхээр зөвхөн миний ном юм уу, миний бүтээл гээд хав дарддаг биш яах нь трийг яах нь бүгдээрээ одоо хөгжүүлж байж үр дүнгийн бүгдээрээ хамтдаа хүртэх болно гэдэг тийм зарчим байгаа юм аа гэт. За тэгээд боловсролд байдаг үндсэн одоо гурван асуудал гээд уламжлалт боловсролын систем Английн эрдэмтэн Джон Дэниэл тодорхойлсон гэж үзэж байгаа. Тэгэхээр юу вэ гэхээр нэгдүгээр хүртээмж, хоёрт нь чанар, гуравт нь өртөг. Тэгэхээр энийг илэрхийлсэн юм төмөр гурвалжин гэсэн ойлголт гаргаж ирсэн байдаг юм лээ. Тэгэхээр энэ дээр юу вэ гэхээр уламжлалт сургалтаар жишээлэх юм бол энэ чанартай боловсролыг баг өртгөөр өгөх боломжгүй юм аа гэдэг. А жишээлбэл нэг одоо периметрийн тогтмол юм аа гэдээ үзэх юм бол математикаар тайлбарлах юм бол хэрвээ хүртээмжийг нэмье гэдэг тий одоо 100 оюутантай өчигдөр багш асуужсэн 100 оюутантай лекц орлоо гэж бодоход за яг хуу нэг оюутанд ноогдох тий одоо өртөг нь багасж болно. А гэхдээ чанар нь бол дага багасч наа гэдэг. А гэтэл ганцаарчилсан сургалт юм уу эсвэл өндөр төлбөртэй цөө оюутан сурагчдаа сургуульд оруулад явах юм бол яг уу тэрийгэ дагаад чанарыгаа дагаад өртгөн өснө. Тэгэхээр энэ нөхцөлийг яг нь одоо шийдэх ганц гарц нь бол нээлттэй боловсрал буюу энэ нээлттэй нөөц их материал, мүүг нээлттэй сурах бичиг энэ боловсралыг дэмжиж байгаа технологиудыг яг нь нээлттэй болгох асуудал юм. Тэгэх юм бол анх хийхэд тухайн тий материалыг бэлтгэхэд гарах зардал өндөр боловч яг нь трийг нь олон хүн судалснаар нэг жил оногдох зардал нь тий бага болно. А гэхдээ чанар бол буурахгүй байх боломжтой юм аа. Тухайлах юм бол MIT-ийн бэлтгэсэн дэлхийн топ судлаачийн лекцийг тий өчигдөр бас бадарч багш ярьжсэн хамгийн мундаг лекц үл яг нь 300 хүнтэй лекцийг тий удаан сонсоход үйтгэргүйгээр сонирхолтой заадгаа гэдэг. Тэгэхээр тэр лекцийг бид нар бас яг нь судлах боломжийг бүрдүүлнэ гэдэг утгаараа яг нь энэ нээлттэй боловсролыг үндсэн зарчмуудыг бол ингэж тодорхойлсон байна гэдэг. За тэгээд сургалтын одоо үндсэн гурван чиглэл гэхээр нээлттэй нөөц материал, MOOC буюу нээлттэй нийтэд зориулсан нээлттэй онлайн хичээл мөн яг нь нээлттэй сурах бичиг гэсэн чиглэлүүдээр энэ санаачлагуудаар хөгжиж явж байгаа гэдэг. За тэгэхээр энэ дээр байгаа мэдээлэл танилцуулга тодорхойлолтууд бол хичээл дээр байгаа учраас би ярихгүй явчихъя. Гол юм болохоор одоо энэ нээлттэй нөөц материал дээр тавигдж байгаа шаардлага юу вэ гэхээр тий нөгөө нэг суралцсан үеүүд зэт үеийнхэн зориулсан тухайлах юм бол тий яг тэр үеийнхэн одоо тэднийх зориулсан технологиг ашиглаж суралцгыг дэмжих хэрэгтэй байна. Тэгээд чанартай бэлтгэгдсэн видео хичээлүүд ээ өөрөөр хэлбэл одоо 10-аас хэтрэхгүй 8 минутад байх. Тэр нь тэгээд маш сайн хийгдсэн
одоо жишээлх юм бол энэ мастер класс дээр тавигддаг юм уу эсвэл бүр цаашлуул холливуудын кино шиг кино үзээд хүн сонирхол төрүүлдэг шиг тийм байдлаар эффект нь чанар нь тэгээд тэр агуулгаа оруулсан байдал нь гэх мэтийг тусгах хэрэгтэй юм аа гэдэг. За тэгэхээр ер нь бол орчин үеийн дижитал технологийнхан бол энэ гар утас тий одоо бүх зүйл бид нар гар утсаар явж байна. Тэгэхээр тэрэн дээр суурилсан энэ AR тий MR VR технологиуд дээр ийг үр дүнтэйгээр хослуулбал хэрэгтэй юм аа гэдэг. За тэгэхээр тэр чиглэл рүү энэ сургалтын нээлттэй нөөц материалуудыг бэлтгэх талаар явагдаж байгаа гэх. За энэ видеог ажилуулхаа болчих, нэг болчих. Аа эднэр ячээ. За тэгээд ер нь бол тодорхой хэмжээнд бид нар бол энэ хөдөлгөөнд анимац төрсөлттэй тий хичээлүүдийг шинжилгээ ухааны технологи гэсэн бол тодорхой хэмжээнд бэлтгэж ашиглаж байгаа туршлагатай. Тэгэхээр манай дизайны салбар тэнхмийн багш нар, оюутнууд, тэгээд бас бусад багш нар өөрсдийн санаачлагаар олон хичээлүүдийг хийсэн байдаг. За тэгэхээр бас нэг чиглэл бол энэ AR технологиуд. Тэгэхээр объект төвтөгөр тухайн анхна объектийг судлах боломжтой гэх. Тэгэхээр нэг талд нь бол энэ гадны аппликейшн харагдаж байна. А нөгөө талд нь яг нь манайхны хийсэн аппликейшн харагдаж байна гэх. За иймэрхүү. За бид нар энэ дээр бас өөрсдийнхөө сурах бичиг хэрэглэгтүүнүүдэд энийг бол ашиглах талаар нэлээ бас оролдлогууд хийж явж байгаа. За энэ зүйлүүдийг ирэх 7 өдрийн хичээл дээр бас бид нар илүү үр дүн одоо зарчим хэрэглээ талаас нь тайлбарлах болно. За тэгээд хоёр дахь чиглэл бол нээлттэй сурах бичгийн хөгжүүлэх санаачлалууд байгаа. За тэгэхээр ер нь бол уламжлалт сурах бичиг те текст сурах бичгээс илүүтэйгээр одоо электро хэлбэрт зөвхөн PDF ч биш мөн түүнийг дэмждэг одоо аппликейшнууд платформуудтай болж хөгжиж байгаа. Тэгэхээр эдгээр нь бүгд бас яг нь нээлттэй байх чиглэл рүү те тодорхой хэмжээнд бас явж байгаа. Энэ чиглэлээр бас манай сургуулаас хийгдэж байгаа ажлууд байгаа. Тэгэхээр энэ дээр жишээлх юм бол Lightboard технологи ашиглаад текстээр бичсэн зүйлийг оюутан уншихаас гадна түнд харгалзах видео бичлэгүүдийг нь QR кодоор дамжаад тэгээ YouTube дээрээс үзэх боломжтой. Буцаагаад оюутнууд маань өөрсдөө даалгавраа шалгуулахдаа мөн яг нь гар утсаараа бичлэг хийгээд тайлбараа явуулаад гэх мэтэр зүйлүүд байгаа. Тэгэхээр энэ дээр энэ нөгөө боловсролын модулууд те өөрчлөгдөж байгаа нь бас нөлөөлж байгаа. Өөрөөр хэлэх юм бол энэ зүйлийг бид нар дэмжигд хэрэгжилж байгаа хэрэглэгтүүнүүд гэж үзэж болно. Тэгэхээр эндээс харах юм бол судалгаанаас те 2030 он гэхэд энэ уламжлалт лекц гэсэн ойлголт бол багх болно те. Одоо бид нар хамгийн өндөр үнэлгээтэй тэгээ хамгийн ач холбогдол өгч байгаа одоо танхимын сургалтанд байгаа лекцийг бол яах нь видео бичлэгч гэдэг юм уу? Шинэ арга технологиор оюутнуудад мэдээлэл хүргэдэг. Харин яг мэдлэг болгохт нь яг нь дэмждэг бусад технологиудаар дэмжиж өөр хэлбэрээр сургалтыг зохион байгуулах шаардлага үүсэж байгаа. Мөн яг уу одоо лекцийн сургалтаас илүүтэйгээр энэ төсөл суурилсан сургалт. Яг түрүүн мэдний ихний танилцуулга дээр дурдсан асуудал шийддэг тэр сургалтууд руу ирээдүй бол харагдаж байна. Тэгэхээр бид бүхэн яг энэ чиглэлүүдэд багш нар өөр өөрсдийнхөө хичээл дээр тухайн сэдвийн хүрээнд, тухайн агуулгын хүрээнд яаж яах нь онлайн хэлбэрт тэгээд энэ асуудал шийдэх зарчмаар одоо сургалтыг зохион байгуулж явуулах вэ гэдэг дээр бол ухаан бодлоо уралдуулж сэтгэх шаардлагууд үүсэж байгаа гэдэг. Дээр бас бид нарт тодорхой юмуд байгаа хийж байгаа ажлууд. Тэгээд ер нь бол цар тахал ихэснэ 2 сараас эхлээд 1 сарын сүүлээс шүтээс бол ерөнхий суур эрдмийн хичээлүүдийнхээ те одоо математик, физик, хийм гээд олон оюутан үздэг хичээлүүдийнхээ лекцүүдийг мөн хэлний хичээлүүд төр олон оюутан үздэг тэдгэрийг энэ Lightboard-оор видео хэлбэрс шилжүүлэх талаар бодлого барьж ажилласан. Тэгэхээр одоогийн байдлаар бол бас тодорхой сан үссэн сургалтандаа ашиглаа явж байгаа. Тэгэхээр энэ нь бас сургалтын чанарыг бууруулахгүй байх, сургалтыг дэмжихэд бол тодорхой хувь нэмрээ оруулж байгаа гэж бодож байгаа. За энэ дээр хийгээд байх тусмаа одоо чанартай материал үр дүнтэй ашиглах арга зүйд бид нар бол суралцж байгаа. За энэ бүгдийг бид дараагийн хичээлүүдэрээ бас нэг бүрчлэн те боломж, санаа, айдиа
хэрэглэх зарчим эднийг танилцуулна. За 3 дахь чиглэл бол энэ нээлттэй зориулсан нээлттэй онлайн хичээл буюу MOOC-ийн тэгэхээр өгүүлэх одоо платформууд гэх юм уу edX курсоор гэх мэт байгаа. Тэгэхээр бид нар энийг яаж одоо үр дүнтэй ашиглах вэ гэхээр бид нарт багш нар бид нарт ч байна мөн оюутнуудад маад ч байна одоо бидний англи хэлний мэдлэг жоохон сад барьер болоод байгаа. За тэгсэн ч гэсэн бид нар эхний санаачлалуудыг хэрэгжүүлсэн. Тэгэхээр курсороо жишээлх юм бол ковидтай холбоотойгоор бүх хичээлийг үнгүй болгосон байгаа. А гэхдээ бас манай мэрэгчлэгчнүүд холбогдож ажиллаад өөрөөр хэлэх юм бол шүтээсээр админ ирэх өгөөд эхлээд 1000 өгөө дараа нь 2000 өгөөд одоо 4000 өгсөн байгаа. Дамжуулж ороод шүтээсийн бүртгэлээр орох юм бол яг нь сертификатыг ч гэсэн үнгүй авах боломжийг олгосон. Тэгээд тэр чиглэл дээр бид нэр ажилласан. За энэ дээр жишээлбэл миний судалдаг хичээлүүдийн тий бэлтгсэн байдал тий модулаар хамгийн ихдээ 4-7 хоног байхаар тий аа жишээлбэл 16-7 хоногт үздэг хичээл ингээд 4-7 хоногаар 14 удаагийн хичээл болж орж явах жишээний гэх мэтэр энийг үзснээр бид нар маш олон зүйлийг сурч авч байгаа. Нэг талаас онлайн хичээл яаж үр дүнтэйгээр одоо түрүүний ярьснаар тий хэрэглээ итгэвчүүлэл тэгээ мэдээлэл өгөх, хэрэглүүлэх, буцааж хамтран ажилуулах тэр чиглэлүүдийг яг нь одоо энэ дээр яаж суулгаж өгсөн бэ гэдгийг нэг талаас багш талаас харна тий хичээлээ яаж бэлтгэх үү. А нөгөө талаас оюутны талаас оюутнд яг энэ маань яаж хүрж ийн хэр хэцүү даалгаврыг үгж ийн эсвэл яг нь яаж зохион байгуулж ийн оюутан яаж сурж ийн гэдгийг бас мэдэрч авсан. Тэгэхээр манай багш нар нилээн энэ дээр бас итгэвчтэй ажилласан зарим багш нар бол өөрсдөө сурахаас гадна оюутнуудаа хамруулж сургасан байгаа. За энэ дээр би өгөн хөснөгтийн ясна ажиллуулаагүй явцсан юм шиг. За тэгэхээр ер нь бол хүчигдрийн мэдээллээр надад нэг админы хуваар ирж байгаа. Гэхдээ 1600 одоо хичээл шүтээсийн ирэхээр орж сонгогдоод түүнээс 300 бүр яг дуусгаад сертификатууд авсан тийм мэдээлэл байгаа. Тэгэхээр энэ дээр багш ба оюутан ч бид нар бол яг нь бас энэ MOOC-ийг судлах туршлага хуримтлуулж чадж байна. Тодорхой дэвшил авчирж байна. Бүр ялангуяа англи хэл дээр гэж үзэж байгаа. За тэгэхээр ер нь энэ MOOC-тэй холбоотой зүйлүүдийг бас дараа нь тусдаа хичээл болгож орно. Гэхдээ хоёр зүйлийг хэлгий. Ягаад гэхээр Futugog сэдвийг маргааш цаана. Тэгэхээр энэ MOOC-ийг MOOC болгож байгаа зүйл нь бол нэг талаас энэ суралцсан дизайн буюу яаж тэр онлайн хичээлийг суралцагчдаа хүргэх вэ, идэвхжүүлэх вэ, тий? Мөн хэрэглүүлэх вэ, буцааж бас шалгах вэ гэдгийг цогцоор нь бодож хийж байгаа. Дээрэс нь тасралтгүйгээр өөрийгөө одоо хөгжүүлэх, бидэн суралцах арга барил сургах тэр онл зарчмууд бол бас сууж өгсөн байгаа маа гэдгийг хэлхэн зүйтэй баг. Тэгэхээр өчигдөр ярьсан энэ суралцсан дизайн бол чухал. Мөн энэ Futugog гэж нэрлэгдээд байгаа. Одоо сорган заах арга зүйн гэх юм уу суралцсан одоо өөр чиглэл боломжуудыг бид нар бас ажиллах хэрэгтэй гэдэг. За энэ дээр яг хуу тэгэхээр MOOC хийхэд жишээлх юм бол суралцсан тий дизайны маш том баг ажиллах хэвээр. Нэгдүгээрт агуулга одоо агуулгыг маш сайн мэддэг эксперт тий гаргаж ирэх. Дараа нь тэр агуулгын аналист гэдэг тий мөн яг нь тэрийг одоо яаж сурах үйл ажиллагааг нь төлөвлөж явуулах гэсэн сургалт зохиогч байна. Тэр зургал зохиогчийн хийснийг яг хав production team буюу те одоо яг видео бичлэг болгодог, мультимедиа засвар рендерүүдийг нь хийдэг. Тэгээд график дизайн гэх мэтэр ийм баг ажиллаж байгаа. Тэгэхээр энэний бас тодорхой жишээ туршлагыг бид нэр хуримтлуулсан. Тэгэхээр нээлттэй боловсрал гэдэг 5 зураг сэтгүүл бүхий сургалтыг зохион байгуулсан. 19 онд. За энэ нүгээрээ бас анхны одоо монгол хэл дээр нээлттэй боловсрол сэдвэр MOOC бэлтгэсэн байгаа. За тэгээд бэлтгэсэн MOOC-ээ өөрсдийн одоо хөгжүүлж байгаа edX платформ дээр байрлуулахаас гадна яг нь хамтын ажиллагаа edTech компани дэмжих гэдэг утгаар E+ дээр байрлуулсан. Та бүхэн бас дурын мэйл хаягаараа бүртгүүлээд ийшээ ороод тэнд байгаа манай нээлттэй боловсрол хичээлийг үзэх боломжтой. За. За тэгээд та бүхэн мэдж байгаа энэ edX-ийг бид нэмж төгшүүлээ явж байна. Тэгээд нэг хийгдсэн хичээл гэх юм бол энэ дэд боловсруулалтын удирдлаг гэдэг MOOC-ийг бид нэр хийсэн. Энэ дээр жишээлх юм бол материалууд нь тийм уншиж судлах материал, үзэж судлах материал, видео гэдэг яг одоо бидний
өнөөдрийн явуулаад байгаа зарчим агуулга хэлбэрүүд бүгд орсон тийм байдлаар бэлтгэсэн. За энэ дээр яг уу сонирхолж хэлэх юм бол одоо бизнесийн байгууллагууд компаниуд үр дүнтэй ашиглаж байгаа тийм бизнесийн байгуулт ашиглагддаг манлайлал, засаглал, тэгээ өөрчлөлтийн менежмент, байгууллагын зохион байгуулалтын бүтэц зэргийг их сургуулиудад яаж үр дүнтэй хэрэглэх вэ? Тэ одоо зарим шүүмжлэлдэр бол зохион байгуулалтаа анарх гэж нэрлэгддэг тэр хуучинсаг системийг шинэ менежментээр яаж үдирдэж үр дүнд хүргэх вэ гэдэг талаар агуулгыг нь бадарч өгш гаргаад тэгээд бид бүхэн хамтраад ийм мүк хийсэн байгаа. Тэгэхээр энэ мүк хийхэд бол студ маш чухал. Тэгээд 8 дугаар байрандаа шинэ байрандаа шүтээс бол нэлтээ боловсролын төвд студ байгуулах боломжийг олгосон. За дараа нь энэ ухаалаг анги энэ талаар бид нэр ЮНЕСКОгийн дэд боловсролын инновацийн төв гэдэгтэй хамтраа ажиллах гэрээ байгуулж санамж жижиг байгуулсан нэрэнд хийж байгаа. Тэгэхээр тоног төхөөрөмжүүд нь ирсэн байгаа. Бид нэр яг одоо суурилэлтийн ажиллаа жоохон хойшлогдоод байна. Тэгэхээр энэ дээр бол нэг талаас багшийн хичээл зааж яхад бүгдийг нь яг одоо бичиж аавна. Нүрийг нь дагаад трек хийж бичнэ. А мөн самбар дээр дэлгэцээр үзүүлж аав нь бичиж байгааг нь бас бичиж аав. Тэгэхээр энийг шууд трансляц хийгээд дамжуулж болно. Эсвэл сервер дээр хадгалаад мүк байдлаар одоо юм эсвэл OER байдлаар ашиглах боломжтой. А нөгөө талаас оюутнууд буцаагаад хариулахад яг нь хариулж байгаа зүйлүүдийг нь буцаагаад оюутнаа нүрийг бичнэ. А хийж байгаа компьютер зүйлийг нь бичнэ. А тэгээд эн дээр бас хиймэл оюуны элементүүд орсон гэдэг. Гэхдээ яг ямар төвчөнд орсныг нь одоохондоо туршиж үзэх байгаа учраас мэдэхгүй. Тэдний тайлбарласнаар бол тэгэхээр багшийн бүх дата үүсчин энэ ангид орох юм бол оюутны бүх дата үүснэ. Тэгэхээр энэ багш хэр зэрэг агуулга үр дүнтэй зааж ийн гэдгийг үнэлж болно. Хэр зэрэг ихтгэлтэй тий сайн зааж ийн гэдгийг үнэлж болно. А буцаага оюутан хэдэн удаа энэ одоо хичээлээр асуугдж байсан байна. Тий 16-7 оны туршид хэдэн минутаар асуугдж байсан байна. Тэр ярьж исэн хариултын дотор нь яг нь одоо агуулгатаа давцах үг нь тед байсан байна. Гэхмээр зүйлүүдийг автоматар гаргана гэсэн тийм зүйл өгөөд байгаа. За тэгэхээр энэ байгууллагатай ажиллаж байгаа үрийн бас энэ IIOE гэж юу байгаа. Онлайн боловсролын институт гэд энэ веб дээр нь курсууд тэгээд сургалтууд байгаа. Тэгэхээр манахаас их хөгжүүл тэгээд ер нь онлайн хичээлийн талаар бас цуврал сургалтуудад олон багш нар хамаарсан. Тэр энэний албан ёсны дистрибьютор нь одоо шүтээс нэлдэх боловсролын төв байгаа. Тэр та бүхэн яг нь энд одоо дурын мэйл хаягаараа бүртгүүлээд ороод бүртгүүлж болно. Гэхдээ Монголыг төлөөлж байгаа нэг шүтээсийн дамжиж орж байгаа гэсэн байдлаар бүртгэлээ хийлгээ явах юм бол илүү боломжууд нь гарч ирнэ. Тэгэхээр энэ дээр одоо платформ байна. Тэгээд нээлттэй нөөц их материалууд нь англи болон хятад, франц хэл дээр байгаа. А мөн агуулгын хувьд болохоор багшийн одоо ICT чадварыг дээшлүүлэх чиглэлийн зүгээр Excel-ээс ихсүүлээд юрдийн командаас нэгтлүүлээд бүр програмчлалын төвшөнд сайжруулахаар нь дарааллуулж сертификатчлуулж хийсэн байгаа. А мөн чанарын баталгаажуулалтын талаар мэдээллүүд байгаа. Энийг бас та бүхэн сонирхож орж үзэж болно шүү гэдэг. За тэгээд гадаад хамтын ажиллагааны хугаранд бид нар саяын төвөөс гадна маш олон байгууллагуудтай хамтарч ажиллаж байгаа. MIT-ийн GVL-ийн Цинхуа их сургууль, Маргаш Global MOOC Alliance гэж юм байгуулж байгаа. Дэлхийн 5 төвийн 20 гаруй их сургуулиуд нийлсэн. Дээрээс нь одоо хятадын тэргүүлэгч Shutongs гэдэг платформ EdX платформ эдгээр нэгдсэн тим альянст манай сургууль нэгдэж орж байгаа. Маргааш одоо онлайн хурлууд нь бол нөгөөдөр яг аль биесээр баталгаажуул зөвлөдөх хурлууд нь явагдсан байгаа. За мөн хамгийн сүүлд энэ Osaka их сургуультай мүк солилцох тэгээд тэдний сөрсүүдийг бид нэр ашиглах боломжийг хүсэл тавиад хамтын ажиллагаа эхлүүлсэн байгаа гэх мэтээр явж байгаа. Тэгэхээр энэ бүгдээс түрүүн ярьсан курсороо гүйцэтгэдэг шиг бид бүхэн яг нэг талаас шууд хичээлдээ оюутнуудаа бүгд нэмэлт материалаар ашиглуулж болж байна. Нөгөө талаас мүнхийг яаж бэлтгэж байна гэдгийг харж болж байна тий. Яаж үнэлж байна, яаж агуулга хийж байна тий. Аа бидний заагаад байгаа агуулга бас тэдний агуулгатаа давхцаж гинүү ямар арга хэлбэрээр өгж байна вэ гих мэт зүйлүүдийг сурах боломжтой гэд. За тэгээ живэл байна. Живэлийн одоо энэ жилийн үйл ажиллагаанд бид нар 4 үйл ажиллагаанд оролцсон. Тодорхой сертификатууд авсан, тодорхой хэмжээнд тий давхарцсан тоогоор бол 20
багш, профессор оролцож сертификатуудыг аваад тодорхой хэмжээнд өөрсдийн мэдлэг ур чадваруудаа бол дээшлүүлсэн гэж бодож байна. Аа энэ дээр энэ нөгөө энэ болохоор өнгөрсөн 7 хоногийнх нь 1528 тий ороод одоо курсороо дээр тэгээд сертификат авсан нь энэ 245 авсан байсан бол одоо өнгөрсөн 7 хоногийнх дээр нөгөө 11 сарын 1-ээр дуус яжсэн учраас яг нь 310 сертификат авагдсан байгаа. Тэгэхээр ийм байдлаар тэргүүлэх их сургуулиудын бэлтгэсэн MOOC-ийг бид нэр курсороо бас авч ашиглах боломжийг багш оюутнуудад олгосон байгаа. Тэгээ зарим багш нар бүх оюутнуудаа ийм шаардлага тавиад судлуулсан. Тэгээ тэр үр дүнгээрээ бас танаа танилцуулга хийж бид нар болох уу гэж санал тавьж байгаа. Тим одоо итгэвчтэй манлал үзүүлж байгаа багш нартаа бол бид нар бол талархахаас аргагүй.